Ховд аймгийн төвөөс 80 км, Дууд сумын төвөөс 25 км зайд Хөхвэлчэр багийн Хар Богч хэмээх газар үнтэй сайхан үйлжиж байгаа Малчин, Хөөвчийн, Наранбат, Үлэмж буянгийн Оцсүрнаар Ховд аймгийн авраг малчин өрхөөр шалгарч шагналаа гардан авлаа. Наранбат Оцсүрнаар нь малаж ухын салбарт 22 жилийнхээ хөдөлмөр зүтгэлийг зориулан яваа туршлагатай малчтын нэг. Эцэг өвгдөөс уламжлагдан ирсэн нүүдлийн мал аж ахуйг хөгжүүлэн мал сүргээ төрлөөр нь тэгш зүүр өсгөж сүүлийн жилүүдэд тогтмол 600-700 тоо толгой мал тоололж байгаа юм. Цүрхийн бүтцийг сайжруулж нэг малаас авах ашиг шимийг нь чухалчлан Баян Үлгийн аймгийн Булганаас ухна, Ховд аймгийн Алтай сумаас хуц авчирч өөрийн сүрхтээ сайжруулагчаар ашигласнаар малаас авах ашиг шимээ нэмэгдүүлж чадсан байна. За юуны төрөнд бас энэ сайхан аймгийн авраг гэх хэмээх сайхан нэр хүндтэй шагнал хүртэж байгаа даа. Гэр бүл болно. Өрхөөхөд бидүүд бүгдийн зүгээс баярлалт талархаж явд юм аа. Яа битээр 2002 онд айлгэр болсон тэнээс хойш тэл зөвтөн мал дээр малаа малж байна. Дөрүн төрөл дээр хэсэгчэнд ихэвчлэн хонь ямаа болдвол хэсэгчэнд аа манайх бол ер нь тооноос биш чанар дээр малж байгаа малыг. Жилийн эцээр нэг 500 гаруй 600 гээд мал толуулсан байгаа. Ховд аймгийн Алтайгаас хуц авт явдаг. Ухныг бол Баялаг аймгийн Булганаас авт явсан байгаа. Ноолуур Махна чиглэлийнх. Дууд сумын Хөхвэлчэр баг нь 158 үрхийн 575 хуамтай жилийн эцсээр 48775 мянган мал тоолуулсан төдийгүй 91 багаас ажил хөдөлмөрөөр тэргүүлж тэргүүний баг хамтуулан болсон амжилтаар туулаж жилээ ухтаж байна. Энэ жилд тус багаас аймгийн авраг малчин үр 2, сумын авраг малчин 3 шинээр төрөн гарчээ. За манай Ховд аймгийн Дууд сумын Хөхвэлчэр баг нь 2022 онд жилийн эцсийн мал тоолгороо 48775 мал тоолуулсан. За тэгээ манай Хөхвэлчэр багаас энэ жил аймгийн авраг малчин 2 төрөн гарлаа. Сүмийн авраг малчин 3 төрөн гарч байгаа. Тэгээ Хөхвэлчэр баг нь 2022 онд ажлын үзүүлэлт амжилтаараа бас Ховд аймгийн 91 багаас бас шилдэг багаар шалгарсан юм амжилтагаар үйл ажиллагаагаа явуулж байна. За мөн Хөхвэлчэр багийн хүн амын хөвд бол 575 хүн амтай. Үүнээс Хөхвэлчэр баг нь 158 өрхтөө. Мөн малчин өрх бол 80 малчин өрх. Өнөөдөр бас Хөхвэлчэр багт мал адгуулан малж байна. Малчин Наранбат нутгийн онцлогтой тохируулан хонь сүргийг даван байлан өсгөн үржүүлсээр иржээ. Өвсний сүл дахан 40-60 км газар жилдээ 4-5 удаа отролдог байна. Бэлчээрийн даац өвс ногооны гарцаас шалтгаалan тооноос илүү чанарт анхаарах цаг босныг тэр эрхэлж байсан. Нин ялангуяа өргөн удам нутаг дэвсгэрт тархан байдаг малчдыг хоршоо нөхөрлөлийн журмаар хөдөлмөрийг нь хоршуулж бүтэмжийг нэмэгдүүлэх нь малаас авдаг ашиг шим орлогыг сайжруулахад чухал нөлөө үзүүлэх учир төр засаг аймаг орон нутгаас нэгдсэн бодлого хөтөлбөр гаргаж малчтаа дэмжин ажиллавал хөдөө аж ахуйн салбараас олох орлого нэмэгдэх бүрэн боломжтойг онцолж байлаа.